Ивент тэтгэгч Шинэ Яармаг цогцолбор хороолол. За, сайн байна уу? Сайн байна уу? Манай шоу өөр чинь таалагдсан ер нь бол яасан? Харин өмнөх нэвтрүүлгийг бас үзсэн л дээ. Тэр айгуу таалагдсан. Би ч гэсэн од болох юм байна уу гээд бодсон. Яг үнэ. Яг ийм бодлыг манай шоу бол хүн болгонд бол өгсөн байх гэж бодож байна. За, ингээд чи бэлэн үү? Бэлэн. За, чи одоо од болох уу гэдгээ харуулах та. За, залуучуудаа цоглог байцгаая. Баяр шүү. Мишисэн дайгин шиг. Миний Улаанбаатар зүг зүвийн хүний зүрхэнд нь гэртээ. Өндөр хүчтэлийн шундага өндөг нүсэр байна. Дүргээ дэлсэр хот мэн дөрвөн уулнаас өндөрлөж байна. Мишээсэн дайгин шиг. Миний Улаанбаатар зүг зүгийн хүний зүрхэнд нь гэрдэнэ. А, гоё төгсөж байна. Гоё төгсөж. Чи энэ дууг нэг казакаар дуудаад өгөөч. Ганцхан бадаг. Күлімдеп ханшайымдай тұратын Уланбатыр мен өзіңе асықпын, Улан Батыр. Hey! За, баярлалаа. Энэ гоё дууг хаанаас олж сонсож сурваа? Ер нь өдөр болгон сургууль очихдоо яг хог ачдаг машин байдаг шүү дээ манай хотын. Тэндээс гардаг байхгүй юу. Тэгээд ер нь нэг өдөр энийг бүтнээр цээжлэе. Ер нь зарим ойлгохгүй үгнүүдийг хүмүүсээс асууж байгаад тэгээ асууя гээд тэгээ ер нь бичиж байгаад нэг цээжилсэн байсан юм да. Одоо чадлаараа сая та нарт дуулж өгсөн. За, ингээд шууд сэтгэгдэлдээ оръё. Rocket Bay. За, чамайг шаа эхлээд дуулсан чинь ерөөсөө өвөрмөц юм байгаагүй. А казах хэлээр дуулсан чинь их бас гоё өвөрмөц болоо явчлаа. Би энийг авлаа. За, Дэгийн шүлж. Би яг чамайг бараг яг өөрийнхөө хэлээр дуулсан бол анхнаасаа их гоё тийм уянгатай, яагаад чинь чамд өөрт чи хүч ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр яг юу бодогдсон бэ гэхээр хотын соёлыг сураад бүр мундаг залуу болоорой гэж би бас Баярлалаа. хэлмээр байна. За, Чимгээ. Хогны машин чамд өдөр болгон тэгээд дуулж өгдөггүй байсан бол чи өнөөдөр авьяаслаг монголчуудын тайзан дээр гарах уу? <laughs> Аюу гоё момент явахгүй тийм. За, миний сэтгэгдэл бол би казак ард түмнийг бол маш сайхан дуутай, сайхан ч дуулдаг, сайхан ч домборддог гэж би үргэлж биширч хүндэтгэж явдаг. А өнөөдөр би чамаас тэр одоо тэр сайхныг аялгауг сонсож чадсангүй. За, одоо ингээд шийдвэрээ сонсъё. Rocket Bay. За, одоо бол энэ шатандаа бол хангалттай гэж үзээд чамайг тэнцвэрлээ. Баярлалаа. Дэгш өгч. Манай шоунд орсон болгон ч нэг од болчдгоо маа зүгээр. А орсон болгон бол яригдах яриатай тий хийсэн юмтай болдог. Тэгэхээр дурсамжтай болдог тий. Тэгэхээр чамд энэ цаг мөч дурсамж болж үлдсэн байх аа гэж бодож байгаа тий. Шоуны хувьд бол би чамайг тэнцвүүлэхгүй. Тэнцвүүлсэнгүй. Чимгээ шүгч. Хүрэлцэн ирсэнд чинь маш их баярлж байна. Гэхдээ тэнцвүүлж чадахгүй. За, ингээд нэг тэнцсэн, хоёр тэнцээгүй байгаа. Миний хувьд бас тэнцсэнгүй. Тэгээ хоёр дахь шат тэнцсэн байсан бол юу тоглох байсан? Би бол хип хоп дуу дуулъя гэж бодсон байхгүй юу? Би сонсъё. Энийг гэхдээ үгийг хэн ч мэдэхгүй за юу. Хэн ч ойлгохгүй. За. За. Hey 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 hey. Yo, шлак, шлак, шлак. Hey. Сайн байцгаана уу? Бид хөтлөгч Угнаа анхаа хоёр байна. Биш, анхаа Угнаа. Зайлчээс яг. Авьяаслаг Монголчууд шоуны сонирхолтой үзэлбэрүүдийг үзэхийг хүсвэл YouTube сувагт нэгдээрэй.